Цамаас ханаа харан хамтлагийн чукагийн дуусан хуучин гитар дууны гитарын хичээлийг үзүүлээ. За энэ дуунд 6 аккорд ашиглаж байгаа. Эхнийх нь ре минор, ля минор, си бемол, до мажор, фа мажор. Тэндээс 3 дугаар лад руу шилжээд сол минор. За энэ 6 аккордыг ашиглана. За ашиглах цохилт нь дошо дошо дэше дэше дошо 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 дэше. Таны зөвлөл 1 2 2 3 2 4 2 1 2 2 3 2 4 2. За дууны нэг мөрөнд 2 бүтэн цохилт хийн. Тэгэхээр 3 байх юм бол аль нэг 2 дээр нь цохилтоо хуваана. Ерөөдөө нэг аккордонд хамаарагдчихагаа дууныхаа үгийг харах юм бол жишээлбэл ихний мөрөнд ре минор дээр их үг хилэгдэж штэ тэ. Тэгэхээр энэ дээрээ ерөөдөө нэг бүтэн цохилтоо хийгээд арийнхаа ля минор ре минор 2 дээр цохилт маань хуваагданаа гэж ойлгох гээд болно. За эхнээс нь тоглож үзье. Тэгэхээр яг нэг жишээ олгоод дуулж үзье. Илээч илэгцэн ч байг яах вэ? Өвч юм гитар нэн чанд мэ. Хоног өдрийн шар болгон төрхи. Хайлуула тулсан дартан ха. Орцон захиосон дуу тайрахант. Он жил өнд мэнгэрээ. Эндээс ингээд дахилт руу орно. Дахид ч гэсэн яг адилхан нэг мөрөндөө 2 бүтэн цохилт хийгээд явах хэрэгтэй. 6 бүтэнд чи яг нэг иймэрхүү хэмжээтэй дуулахад болж байгаа. Бас нэг арай өөр хэмнэлттэйгээр дуусан хувилбарууд байдаг. Тэрэн дээр нь болохоор арай өөр цохилт ашиглана. За жишээлбэл доошо хаагаад дээшээ, дээшээ хаагаад дээшээ. За энэ цохилтыг хийхэд ч гэсэн тоон бол адилхан. А хуваахтаа харин доошо гээд хаачаад тэгээ дараагийн аккордоо бариад ингэж хуваана. За 2 дугаар бадгаа болохоор энэ цохилтоор яваад үзье. болох нь та бүхэнд амжилт хүсье. Асуух зүйл гарвал сэтгэл хэсэг бичээд асуугаарай. Бас бидрийн сувгийг таалагддаг бол subscribe гэсэн товчин дээр заавал дарж бидрийн ажлыг дэмжээрэй. Баярлалаа баяртай.